93 дугаар дугаар өмнөх дугааруудыг үргэлжлэл альва соёл иргэншлийн гүн ухааны үндэс нь хүн гэдгийг яг юу гэж тодорхойлсон бэ гэдгээс бий болдог тухай яригдсан байгаа. Тэгэхээр энэ байгаль ертөнцийн хуулийн дагуу амьдрах амьдралын хэм маягийг хэрэгжүүлээд дэлхийн нийтэд үлгэрлэж чадах юм бол өнөө цагт бид нэр Монгол улс 800 жилийн дараа дахин дэлхийн бусад улс орныг байлдан дагуулж байгаа гэсэн үг болох юм байлээ. Тэгэхээр энийг хийхэд тулд эхлээд бид нэр тогтолцоогоо өөрчлөх хэрэгтэй юм байна. Сонгогдох тогтолцоогоо тэрийг өөрчилж ийж суурьаар нь засах юм байна. Тэр тогтолцоог маань аль хэдийн бидний өвгдөц 800-аас илүү жилийн өмнө бол бий болгосон буюу 10-т 100-т 1000 төмтийн тогтолцоо гэж хэлж болно. За энэ тогтолцоог бол гэдэг бид нар бүр яг ийм тоон дээр нь ач холбогдол бас хит өгөөд димий гэж бодгцсон. Ягаад гэхээр бидний нөгөө одоогийн амьдралын нөхцөл байдал хүмүүсийн сэтгэхүй 800 жилийн өмнөхтэй харьцуулбал нэлээд өөр байгаа учраас энэ 10 цуутын системийн цаад гүн ухааны ийм дөрвөн үндсэн шалгуурыг хангаж ахтал болох юм байна. Одоо шалгуур үзүүлэлт гэж хэлж болох юм тий. За нэгдүгürt нь болохоор сонгогдох шалгуур. Одоо бид нар бол 18 нас хүрсэн Монголын дурын иргэн сонгогдох хэрэгтэй байгаа. Тэгэхээр энэ шалгуур маань арай багтаад байгаа гэсэн үг. Энэ 10 цуутын системд энэ дээр юу нэмэгдэх вэ гэхээр тухайн сонгогдох хүн нь тодорхой хэмжээний хариуцлага хүлээх төвшөнд очисон хүн байх ёстой гэж үзэж байгаа юм байлээ. Манай өвгдийн гүн ухаанаар бол яагаад гэхээр хүн өөрөө тодорхой хэмжээний хариуцлага хүлээх тэр төвшөнд очиж ийж хариуцлагатай сонголт хийдэг юм байна. Одоо гэр бүлтэй боллоод үр хүүхэдтэй болсон үед ч юм уу тэднэрийнхээ өмнөөс илүү хариуцлагатай бодож ийж тэр сонгуульд оролцдог байх жишээний компани байгуулад ч юм уу дороо ажилтан аваад ингээд явсан тохиолдолд энэ үедээ ч юм уу хүн илүү хариуцлагатай сонголт хийж эхэлдэм байх. Тэгэхээр бидний 18 нас гэдэг маань төдийл бас ямар нэгэн зүйлд хариуцлага хүлээх төвшөнд ирээгүй байх магадaltaй харагдаад байгаа. Тэгэхээр энэ дээр магадгүй нэмээд татвар төлж эхэлсэн үеэс нь гэж бас байж болох юм те. Их сургуулаа төгсөөд ажлын байран дээр гараад тодорхой хэмжээний татвар төлөөд ихсэн хүн чинь бас нийгмийн харилцаанд илүү түлхүү ороод эхэллээ шүү дээ. Татвараа төлж гин, цалин авж гин, хамт олонтой болж гин тийм үү. Магадгүй гэр бүлтэй болж эхэлж байгаа үе гэсэн үг. Насыг магадгүй 25 болгодог ч юм уу те. Тэгээд татвар төлж эхэлсэн. За ийм хүмүүс сонгогдох хэрэгтэй гэдэг юм. Явж ясан нэг юм хариуцлагын төвшөнд хүрсэн байх ёстой гэж. За нэг шалгуур нь юм байна. Хоёрт нь болохоор тухайн сонгох хүмүүсийн маань мэдлэгийн төвшний одоо шалгуур тавигдана. Тэр нь яг юм боловсрал ч юм уу те ихтэй сургууль төгссөн бол сонгох хэрэгтэй ч гэдэг юм уу. За тэрэндээ биш сонгогчдын боловсрал талдаа илүү. Одоо би яг ямар юу хийх гэж байгаа хүнийг сонгох ёстой билээ. Сонгохдоо юун дээр анхаарах ёстой билээ гэдэг те. Энэ талын боловсрал хангагдсан хүн байж иж одоо тэрийг тодорхой хэмжээнд мэдээд магадгүй тэрэнд нь шалгуур тавиад тэгээд тэнцэх юм бол сонгох эрхтэй байх буюу одоо сонгогчийн үнэлэх авдаг ч юм уу те. Одоо манайх чинь яг улсын хурлын гишүүдийг бол бид нэр илүү сайн мэддэг те. Гэтэл яг тухайн жилээ хэдэн сарын зайтай иргэдийн төлөөлөгчдийн хурлын гишүүдийг сонгодог. Тэгэхээр тэр хүмүүсийг яг юу хийх ёстой, ямар ажил үүрэгтэй хүмүүс юу гэдгийг сонгогчид бас тэр болгон мэдэхгүйгээр одоо сонгуульд оролцдог юм байлээ. Ямар хүн сонгож байгаагаа мэдэхгүйгээр л тэр сонголтыг хийж гинэ гэдэг маань буруу болоод байгаа юм байна. Ууг нь бол улсын хурлын гишүүд чинь энэ дүүрэг хороо аймаг сумдад сургууль цэцэрлэг барих зам талбайг засах ёстой хүмүүс бол биш. Тэд нар бол хууль дүрэн батлах ёстой. Харин тэрийг хариуцаж иргэдийн төлөөлөгчдийн хурлын гишүүд бидний өмнөөс иргэдийг төлөөлж төрийн байгууллагад шаардлага тавьдаг хүсэлт гаргадаг. Тэгээд засаг даргаад дундаасаа сонгодог. Засаг даргах даалгавар өгдөг. Энэ жил энэ 4 жил ийм ажлыг хийх ёстой. Энэ ажлаа эсвэл бойл цуцал наачин иргэдийн эрхийг зөрчиж гин гэдэг юм уу. Дан иргэдийн өмнөөс төрийн байгууллагад шахаж шаардлага тавьдаг тийм бидний төлөөсөн
Тэ энэ хоорондын гүүр болсон тийм хүмүүс байх ёстой. Тэгтэл яаж ин гэхээр намын төлөөлөл байгаа учраас дээрэс нь сонгогдсон засаг дарга нь эргээд дараагийн жилийн хин иргэдийн төлөөлөгч нэр дэвшвэ гэдгийг шийддэг учраас ийм харилцан бие биенийхээ процент ордог. Тийм болохоор засаг даргатаа шаардлага тавьж чаддаггүй. За ийм хууль дүрм, ийм тогтолцооны гажуудалтай учраас ерөөсөө энэ иргэдэд төлөөлөх ажлаа бүрэн хийж чаддаггүй. Тэрийгэж иргэдэд ойлгуулж чаддаггүй, ойлгуулахыг ч хүсдэггүй. Тогтолцоо нь буруу учраас иргэдийн ойлголт ийм сул байгаа гэдэм билээ. За 3 дугаарт нь болохоор сайн мэдэх хүнээ дундаасаа ингэж дэвшүүлэх боломжоор хангах. Энэ юу гэж вэ гэхээр бид нар одоо ингээд иргэдийн төлөөлөгчтэй улсын хурлын гишүүднийг сайн таньж мэдгүй хүнээ сонгох хэрэг гардаг тийм. Үнэхээр мөнгөтэйнүүд нь яг тарах материалаа сайн тараснаар нэг зүс царай нэрийг мэддэг. Тэгээ танилцуулгын материалаас нь нэг хальт уншдаг, ирвэл тэгээ олдвол түнс яг жигд бас тараагддаг. Тэгэхээр бид нарыг ойлголтгүйгээр тухайн хүний тухай сайн мэдээлэлгүйгээр сонгох хэрэгтэй болдог бол арга зүйн системд болохоор өөрийн сайн мэдэх хүнээ тэнд сонгодог гэсэн үг. Одоо 10 хүн байлаа гэж ботход тэр 10 одоо хэнийг дэмжиж ийн гэд хоорондоо санал асуулга явуулахад хамгийн их нэр нь дурдгдсан те магадгүй 10 хүн санал явуулахад доорож 3 4 хүн нь одоо дэмжсэн тэр хүн одоо тэр 10-ын дарга болно гэсэн үг байх нь те захирагч болно гэсэн үг. Тэгэхээр таньж мэддэг, харилцаж үтсэн, ярьж үтсэн тийм хүмүүс хоорондоо ярилцаад нэгнийг гаргадаг гэсэн үг. Эсвэл тухайн нэр дэвшиж байгаа хүнийг сайн мэдэх боломжоор хангах. Тэр нэг танихгүй хүн дэвшсэн байлаа гэхэд тэр танихгүй хүмүүсийг сайн таних тэр бололцоогоор нь хангах. Ууг нь бол бүх нэр дэвшиж байгаа хүмүүсийг яг нэг ижилхэн форматаар нэг ийм ганцл сонин тэ арай жоохон зузаавтар сонин өгөөл бүгдээрэнд нь яг ижилхэн мэдээлэл, ижилхэн зургийн хэмжээтэй тэ ингээд тавьчих юм бол хүн харьцуулаад үзэндээ анхаанаас гарал гэр бүл нь юм байна. Тэ ээж аав нь юм хийдэг ийм хүмүүс юм байна. Ийм мэрэгжилтэй ийм зүйл хийж бүтээсэн юм байна өнгөрсөнд гээд ингээ харьцуулах боломжтой болчихно. Ууг нь бол гэтэл одоо бол ерөөсөө хэн мөнгөтэй хэн боломжтой нь л одоо танилцуулга хүргэдэг, одоо зурагтаар гардаг. Тэгэхээр ядаж нэг стандартаар ингээ танилцуулгын материалыг нэг газраас тийм үү тарах, одоо сонгуулийн хорооноос ч юм уу тийм болгочул болж байна. Дээрэс нь яг тухайн газар өрсөлдөж байгаа тэр хүмүүс нь хоорондоо хідэн дугаар ингээ те хідэн сэдвүүдээр ингээ заавал тэлцдэг байгаа тэр мэтгэлцээний одоо шуудаар зургатаар ч юм уу эсвэл интернетэд ингэж тавьж тухайн хороо дүүргийн хүмүүс нь үзээд тэнцэнийн сонголтыг хин нь хинбэ хин нь юу ярьж ийн вэ те хинний тэр биеийн хилэмж ямар байна вэ гэдгээр хүн чинь бас дүгнэгдэн штэ. Ямар ч байсан тухайн хүнийг сайн мэдэх боломжоор хангах эсвэл сайн мэддэг хүнээ дэвшүүлэх юм боломжтой болох юм хоёр сонголттойгоор гуравт нь дөрөвдүгээрт нь болохоор хамтын хариуцлага гэж байгаа. Хэрвээ сонгогдсон хүн чинь ямар нэгэн байдлаар одоо хэл хахуулт ч юм уу ямар нэгэн юм алдаа дутагдал гаргалаа гэж ботход ерөөсөө хариуцлага тооцох систем нь маш тов тодорхой. Хинч мэддэг. Тэгээ эргүүлэн татдаг бол эргүүлэн татдаг. Тэгээд яа хэргийг одоо шийдвүүлээд ингээд цаашаа явуулдаг ч юм уу. Гэхдээ зөвхөн сонгогдсон хүн нь одоо хариуцлага хүлээгээд зогсохгүй сонгосон хүмүүс нь бас хариуцлага хүлээдэг ийм систем байсан юм байна. Энэ 10 зуутын систем нь. Одоо жишээ нь 10 хүн дундаас ингээд 10-ын дарга сонгогчлаа гэж бодоход 10-ын дарга нь ямар нэгэн асуудал үүсэх юм бол тэр сонгосон бусад 9 хүн нийлээд энэ 10-аа шийтгэл хүлээдэг байсан юм байна. Эсвэргээрээ 10-ын даргын доотлох тэр 9-10 хүн нь хин нэг нь алдаа гаргах юм бол 10-ын даргач бас давхар хариуцлага хүлээдэг. Тэгэхээр сонгосон болоод сонгогдсон аль нь хариуцлага хүлээдэг тийм системийг энэ тогтолцоонд маш тодорхойгоор заагаад өгчих хэрэгтэй юм байна. Дээр үед байсан шиг бол тийм аюу цаазан мазар авах ч юм уу тийм бол мэдээж байхгүй. Гэхдээ л сонгогчд нь хүртэл бас хариуцлага хүлээдэг байх хэрэгтэй. Тэгэхгүй бол манайх ч одоо хүмүүсийг шүмжлэлийн гэхдээ яг яс юмнараа бидний олгохоороо сонгосон хүмүүс л тэнд алдаа завхарлыг бий болгоод байгаа шүү дээ тий. Тэгэхээр бид нар ч гэсэн сонголтондоо маш хариуцлагатай байж иж захирагдах энэ систем маань зөв болсноор бусад тогтолцоо тий эрүүл мэнд, боловсрал, амьдралын чанар гэд бүх зүйл мань хангагдах юм байна.
Саяны энэ сонгогдох дээр жишээ болгоод нөгөө сайдуудыг хэрхэн сонгох вэ гэдэг дээр за миний л санаа шүү. Энэ бол мэдээж олон хүмүүс санаагаа уралдуулаад саяны ярьсан 4 үндсэн шалгуурыг л хангах тийм тогтолцоог бий болгоно гэсэн үг. Тэгтэл 9 яамд байхад хангалттай харагдаад байгаа. 9 хүслийн дагуу 5-9 хооронд л яамд байхад болж байгаа. Барилга хот байгуулалтын одоо яамны сайдыг томилё гэж ботход яг тэр мэрэгжлийн байгууллага дундаас нь хот төлөвлөлтөөр мэрэгсэн архитекторууд байна. За барилга гэж байгаа юм бас энэ барилгын бусад инженерүүд, барилгын инженер, халаалт салхивч, ус дулаан, цахилгаан, холбоо тохиололч гэдэг юм уу, төсөвчин гэдэг юм уу. За энэ мэтчлэн барилга хот байгуулалтын яамд бүрдүүлэх 10 мэрэгжлийн хүн хэрэгтэй. За энэ 10 нь дундаасаа нийлж агаад сайдаа сонгоно гэсэн үг. Түүнээс биш одоо бол сайдан сонгогчдод бусад яамдынхаа сайдыг сонгодог бол эсэргээрээ доороосоо дээшээ сонгогдно гэсэн үг. Тус салбарын хамгийн шилдэг 10 хүн тухайн яамны бүрдүүлээд тэр нь дундаасаа сайдаа сонгоно гэсэн үг. За энэ шилдэг 10-ыг тэгвэл яаж сонгох вэ гэхээр тухайн мэрэгшил тус бүрээс шилдэгүүд нь сонгох гэсэн үг болж сарж байгаа. Одоо жишээ нь за архитекторууд дундаас гэх юм бол манай архитекторууд төгснөөс хойш нэг 10 хэдэн жилийн дотор мэрэгсэн дараа нь зөвлөх зэргүүдээ авдаг. Шатаараа энэ шалгалт өгөөд ингээ хамгаалаа явдаг байгаа. Тэгэхээр сайдад бол архитектороор төгсөөд мэрэгсэн болоо зөвлөх зэрэгээ авсан хүмүүс дундаас одоо нэр дэвшгийн тулд 10 өөршгөө мэрэгсэн болоо зөвлөх зэргийн архитекторуудын саналыг авчиж нэг хүн шалгарч гарч ирнэ гэсэн үг. Хэдэн хүн байдгийг мэдэхгүй байх мэрэгсэн зөвлөх зэрэгтэй. За 1000 гэд үтчихээ. 1000 архитектор байлаа гэж ботход 10 хүн дундаас нэг нь гэх юм бол 100 шилдэг архитектор гарч ирэх нь дээ тий. Гэхдээ бүгдээрээ ч бас 10 хүний санал авч чадахгүй байх. За яах вэ? Авч чадсан гэд үтсэх юм бол 100 архитектор гараад ирэн шилдэг тий. Тэр шилдэг 100 архитектор нь бас дундаасаа тэр чинь би нэгээ таньж байгаа гэсэн үг шүү дээ. За энэ л одоо яаманд ажиллах боломжтой мэдлэг туршлагатай хүн гэдгээрээ бас санал хураалт явуулаад эхний шилдэг 10 нь шалгараад гараад ирнэ шүү дээ. Тэгэхээр тэр шилдэг 10 хоорондоо зөвлөдөж энэ хот байгуулалтынхаа хууль, норм, дүрм яам дээр тэр бодлогыг хэрэгжүүлээд явдаг. Тэр дундаасаа яах нь нэг сайдаа сонгочдөг. Тим маягаар эргээд энэ сонголтоо нь яах нь бидний 4 үндсэн шалгуур болох сайн мэдэх хүнээ дундаасаа сонгох боломж 3 байсан. За энэ хангагдчихээн. Тэгэд тодорхой хариуцлага хүлээх чадвар төрсэн хүн гэж юм. Тэгэхээр энэ архитектороор төгсөнгүүтээ зөвлөх болоод мэрэгсэн зэрэгтэй гэдэг маань дээрэс нь олон хүнээс сонгогдож байгаа гэдэг утгаараа энэ бол хариуцлага хүлээх төвшөнд хүрсэн хүн гэж шууд ойлгочих болно. Хамтын хариуцлага гэж байна сонгох болоо сонгогдох. Тэгэхээр тухайн мэрэгжлийн хүмүүс маань хэнийгээ гаргахаа маш сайн бодолцож ихгүй бол эргээд сонгосон тэр тухайн мэрэгжлийнхэн хариуцлагат унах нь шүү дээ. Нэр хүн дээрээ ч тэр тийм үү. Одоо жишээ нь шүүгчдэд итгэл одоо ямар байгаа лээ нэр хүнд ямар болсон байгаа лээ. Тэгэхээр хууль эрх зүйгээр мэрэгсэн тэр төгссөн тэр хүмүүс маань дундаасаа маш сайн шүүгчдийг хууль эрх зүйн батлан хамгаалахын яам байлаа гэж бодоход тэнд өөрсдийнхөө хамгийн сайн гэсэн төлөвлөлтийг гаргаад сайн ажил хийж чадах юм бол шүүгчдийн нэр хүн тэр чигээрээ өснө гэсэн үг дээ. Тэгэхээр эсэргээрээ бас тэр гаргасан хүмүүс маань ажиллаа муу игээд элдв асуудал гарах юм бол тухайн салбар тэр чигтээ нэр хүндээ алдна. Дээрээс нь энэ тодорхой түвшний хариуцлагыг нэмээд өгчих хэрэгтэй. Тэр яамны сайд нь алдаа гаргуул яах юм тэр сайдуудыг сонгосон шилдэг 10 тэр мэрэгжилтнүүд одоо хуульчин ч юм уу архитектор ч юм уу тэд нар ямар хариуцлага хүлээх юм тэр бүр доороосоо гаргаж ирсэн тэр мэрэгжлийн холбоот нь ямар хариуцлага хүлээх юм тийм үү. Тэгэхээр тухайн төвшөнд нь тодорхой хэмжээний хариуцлага хүлээдэг байхаар зохицуулаад өгөх. Ингэснээрээ тэр яамдууд мэрэгжлийн улс төрөөс бол хараат ийм байдлаар ажиллах бүрэн боломжтой харагдаж байгаа юм. Энэ бол 10-100 мянгатын системийн цаадах одоо гүн ухааныг сонгогдох тогтолцоогоор сонгосон ийм жишээ байна. Тэгэхээр улсын их хурлын гишүүд болоод иргэдийн төлөөлөгчдийн хурдлын гишүүдийг бас яг энэ
4 шалгуур зарчмынхаа дагуу бидний өвөгдөөс аль хэдийн бий болгоцсон тогтолцоог орчин үеийн одоогийн нөхцөл байдал тааруулан бий болгоно гэсэн үг. Тэгжээж бид нэр яг нь нийтээрээ, нийгмээрээ, улсаараа, дэлхийгээрээ зөв зам руугаа чиглэж хөгжих боломжтой буюу одоо нөгөө доктортой ногоон гэсэн тэр хөгжлөөр явах юм байгаа. Үр хоочтой яг энэ байгалыг байгаагаар нь илүү дээрдүүлэхгүй маа гэхэд дордуулахгүйгээр үлдээх бүрэн боломж бол бидэнд байна. За тэгээд өнөөдрийн дугаарыг ингээд өндөрлөе. Та бүхэн санал сэтгэлээ дор комментэд үлдээгээрэй. За тэгээд дараагийн дугаар хүртэл түр баяртай.